el garaje. Энэ манай 7 бохоод клубийнхны хийгтгсэл байгаа. Охин нь нэг заавал хийнэ. Зөв. Ач охин заяа та. Өөрийн эзэмшлийн 51% хувьцааг гэрээчлэн үлдээж байна. Өрөнгийн төсөөлөлт өндөр үлгээдээ Richmond Group-ийн хувьцаа ойрын үед 800 мянган. Бизнесийн ажилчдын анхаарлыг ихэд татчихсан. Зарим нэг хүмүүсийн өмнөх хайр дурлал жоохон сэтрээд байнагүй яагаад вэ? Саяхаар нөхө. Эй, зөө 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 шалгаа штэ. Чи энд явдаг байх нэ? Тэгэл им гойлог байт юм биш. Фитнесийн багш юм бэ? Гой бит юм бэ? Олч идэх юм хайрт. Ахаж тэгэл төрсөндүүдэр ярьцолох юм да. Та ир чи хотод очих айл байхгүй л үү байгаа. Алин үсэн яач? Очом. Уу я гой гарсан мэн хаар энэ. Миний дотор 2 цаяд эцэлдэт байх юм. За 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 за. Наа мончаа мончаагаа төч. Мончаа гэдэг бацаа. Яг хог өргөн машиг тасдаж байна. Би бүр нэг хүнийг ботхоор л улам өөр бүрээд торгуу болгох юм. Уу аа хоёроо дэндүү дуурайсан. Танай үл залган жилийн гэрээ хамгийн муу гэрээ бол. Миний замд хин ч хөндлсөн хариу гоорт. Ахи яаж та гадаа төв юм шиг болгоос дискүн юм шиг байна. Цаашаа, цаашаа битгий нэрэ. Цаашаа.